Орхон аймгийн иргэн гээ хутгалуулж хүнд гэмтсэн хэрэгт баяр хүү буруутгаж сэжигнэр татсан байна. Харин сэжигнэр татагдаад байгаа баяр хүү хэрэгт буруугүй хохирогч гээ бүх зүйлийг худал мэдээлснээс гадна зариг цэмэн сайтын сэтгүүлч өнөр зэсэг тус хэргийг тогтоогдоогүй байхад олон нийт тараасан хэмээн үзэж гомдолтой байгаагаа нь илэрхийллээ. Тодорхойлбол хохирогч гээ мөрдөн байцаалтын шатанд шалгагдаж байгаа хэргийн нууцыг задлсан эрэгтэй тухайн өдөр болсон үйл явдлыг мушгин гуйлаж огт болоогүй зүйлийн талаар худал мэдээлэхийн гаргасан хүсэлтүүдийг аймгийн прокурорын газар цагдаагийн газар нь огт хангахгүй байгаагаас эрхэм зөрчигдөж байна гэж ярьсан хэмээн иргэн баярхуу гомдолтой байгаагаа илэрхийллээ. Иймд тэрээр хэргийг үнэн зөвөөр тогтоолгож өгөхийг хүсэж байгаа юм байна. За худалдаа холбоотой эд мөрийн баримтнаас одоо ингээд байж байгаа бүрэн ингээд тогтоогдсон байж байгаа гэдэг зүйл үүдэг. За дараа нь намайг ингээд дуудсан гэж тухайн одоо бюро хэрэг болсон газар нь манай байрны манай гэрийн доотлын автомашины гараж дэсэн. За дуудсан гэдэг асуудал байдаг. За огтоо магадлалаа үүсгэв гэж ярьсан байдаг. За улааны арталмаас ингээд тодруулсан гэж энийг бас яриад яг. Тэгээ машин зэрэг нь нэгсэн 25 сая төгрөг өг гэсэн. За ингээд өгөхгүй болохоор одоо нэг юм их юм яриад тэгэл юм нөхөр. За дараагийн удаа хэргийн хөдлөл уучлахгүйсэн гэдэг. За миний хувьд тэр хүүхдээс уучлахгүйсэн үнэн. Яагаад уучлахгүйсэн бэхээр би ах хүний хувьд тийм үү? Хэрвээ би тухайн өдөр тэр гараж байгаагүйсэн бол энэ хүмүүс магадгүй тэр гараж ирэхгүйсэн, аавыг гинтэхгүйсэн баг. Энэ үднэс манай гаражд ийм зүйл болсон уучлаарай гэдэг үднэс энэ хүүхдээс бол би уучлахгүйсэн. Тэрнүүгээс би чамайг хутгалчлаа гинтэжлээ, намайг уучлаарай гэдэг юм асуудал бол огт яригдаагүй. Энэ асуудлаа шалгаад өгч, намайг шалгаад өгч, энэ хүмүүсээ шалгаад өгч. Тус хэргийн талаар энэ сарын 30-ны өдөр Заригмын сайтын сэтгүүлч өнөр цэцэг мэдээлжээ. Ингэртээ Орхон аймгийн иргэнгээ бусдад утгалуулж хүнд гэмтжээ. Гэтэл гэмт итгээд хонгол ярьж хариуцлагаас болтож байна гэсэн гарчигтай 10 минутын бичлэгийг бэлтгэн гаргасан байна. Харин баяр хүү шийдвэрлэгдээгүй байсан хэргийг олон нийтэд зарласан. Бичлэгийг эвлүүлж хийсэн гэж үзэж байгаагаа хэлсэн юм а. Тэрээр Заригмын сайтад хандаж мэдээллийн тэнцвэртэй байдлыг хангаж хэргийн талаар ярьцлага өгөхийг хүссэн боловч хүлээж аваагүй хэмээн гомдолтой байгаагаа илэрхийллээ. Очоод өнөр цэцгээд эмэгтэйг уцсны олдоогүй учраас эслүүдийн байранд уулзах учраас байгаагүй учраас за зариг цэмийн сайтын дээр албан ёсны нэг одоо фэйсбүүк хуудсан чатаар нь одоо нэг уулзах хүсэлтэй байна. Би мэдээлэл өгмөр байна гэдэг хүсэлтэй ингээд явуулсан. За мөн одоо өнөр цэцгийн тэр 90 хэдтэй 88 та дугаар 90 та 2 дугаараас нь 88 дээр зарласан 90 дээр нь бол арт харж байгаа энэ чатыг явуулсан гэж байгаа. Мэдээлэл одоо ташаа мэдээлэл явж байна. Хэд нэгтэй байсан учраас одоо мэдээллийн тэнцвэртэй хангалтаас надтай ингээд ярьсан надад тайлбар авах боломжийг олгооч гэдэг зүйлээс ингээд нэг баримтжуулж ингэж ард зураг оруулсан байж байгаа. За бичлэгт болохоор одоо Зариг цэмийн сайтын сэтгүүлч гэх гэж яриад байгаа. Ягаад сэтгүүлч гэх гэж яриад байгаа вэ гэхээр энэ сэтгүүлч хүн бол мэдээллийн тэнцвэртэй байдлыг хангах, нийгэмд үнэн бодтой байдлыг мэдээлэх. Энэ одоо болохоос шууд одоо нэг талыг бариад одоо ялтан хэрэгтэн мэдээр ингэж ярьж болохгүй. Бичлэгийг хохирогч гээгийн гомдлоор хийсэн гэх боловч зохион байгуулалттай төлөвлөж зардал гаргаж хийсэн гэдэг нь бичлэгийн үйл явдал хийгдээс харагдаж байгаа гэж баяр хүү үзэж байгаа. Тэрээр цэвэрлэх байгууламжийн насуусын машинчаар ажилладаг хохирогч гээ болон Заригмын сайтын сэтгүүлч өнөр цэцэг нарыг холбогдох газруудад нь шалгуулж гомдол гарна гэдгээ илэрхийллээ. Би сая ухнааны хурц гарч байгаа. Би та нартай уулзч ярих хүсэлтэй байна. Монгол улсад нийгмийн